Сацки байна. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ гоё cheesecake хийн. Тэгээ тэр нь болохоор Японд ер нь амар алдартай болоод байгаа cheesecake. Орцсон нь болохоор ийм бичээн ямар ч юм уу чимэглэл болгох гэж ийм Apple авсан алим. Тэгээд кофе тийм Бразил кофе. Тэгээд тараг энэ амар гоё юмтай. Миний хамгийн дуртай тараг заяа. Энэ амар гоё тараг. Тэгээд тараг бол ямар ч байсан болно. Гэхдээ ерөнхийдөө бол бичээн сонгохдоо ямар ч бас найрлагагүй энгийн. Тэгээд ийм шилэн одоо аяг чизкейк ингээд хийх ерөнхийдөө бол. Тэгээд энэ дотор кофе гоё игээд бичээнээ дүүр. Тэгээд манай эгч дүү хоёр тусалж явж байгаа. Эхэлцгээе. Одоо хэдүүлээ шилэн сам дотор таргаа эцгээе. Таргаа нэрээ хинтээ таргаа авч байгаа. Одоо амтлаг таргаа эцгээе. Одоо ингээд тараг нь ерөнхийдөө бол өтгөн байвал ерөнхийдөө бол сайн. За тэгээд одоо ингээд бичнэ. Энэ дүүгээ задлах. Дүүгээр задлуулчих. Гэтэл одоо кофегоо нариулъя. Бичэн маань маш муухай үүрч одоо би тайлт харуулъя. Oh my god, за би яаж за ингээл юм муухай микро гэж. За энэ ингээд тал талаар нь л хийчихье. Тэгээд манай кофе маань ерөнхийдөө бол нэг иймэрхүү. Энэ дээрээ жоохон кофегоо хийдэг шүү. Ингээд татгаж байна. Одоо энэ алмаа арилгацсан байна. Тэгээд манай надаа ингээд хийж эхлэе үзүүлье гэсэн. Тэгэхгүй бол би нөгөө нэг фейлдч магадгүй. Тулт нь ийшээ шахаад шахаад ингээ өрөө дөрөв тавих юм байна. Ингээд би одоо нэг хийж үзэж байна. За ерөнхийдөө бол ингээд баг дүрх юм байна. Ингээд удаан байлгаад байж болохгүй юм байна. Тэгээд ойрхон зайтай л ерөнхийдөө бол хийх юм байна штэ. Ерөнхийдөө бол нэг иймэрхүү болсон байр харагдах байдал нь үнэхээр гоё яригдж байна. Адаалаа та нарт яаж юм? Альмаа нарийнхан гэрчин ягаад гэвэл чимэглэг маягтай учраас том том гэрчүүд бол мэдээж хэрэггүй. Ингээд ерөнхийдөө бол бүгдийг ингээд гоё жигэд тараагаад өгнө. Яаруу гэхүү одоо ерөнхийдөө бол хамгийн бага цаг бол 3-4 цаг юм байна. Тэгэд яг зүгээр 3-4 цаг болоход ерөнхийдөө бол болно. Гэтэ яг хуу маргааш би одоо идэх чинь учраас баг 10 цаг эсвэл нэг тийм ерөнхийдөө бол гоё үлээ. Чизкейк болохоор маргааш уулзцгаая. Тэгэхээр маргааш нь болсон байна. Тэгээд л одоо нөгөө чизкейкээ амсч үзье. За нэг иймэрхүү болсон байна. Л одоо амсч үзье. Иймэрхүү харагдсан. Бичэн нь бол байна. За амсъя тэгээ амаа. Бичэн амар гоёмтай. Кофенд өртсөн. Тэгээд дээрээс нь нэг хэмжээ нэг амар гоё бутарсан амттай юм байна. Би бол энэ чизкейкэнд 10-аас 9.5 өглөө. Дараагийн бичлэгээр хүртэл түр бай.